Өнөөдрийн энэ уулзалтанд оролцож байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Юуны өмнө. За, өнөөдрийн иргэдийн оролцоог идэвхжүүлэх, чөлөөт туршлага солилцох энэ уулзалтыг манай дүүрэг дээр хийж байгаад миний би их түүлийн баяртай байна. Учир нь бид нар бол ерөөсөө энэ 4 жилээ Сүхбаатар дүүрэг байна. Ерөөсөө иргэдийн оролцооны чиглэл рүү тавьж өгсөн энэ цорын ганц дүүрэг байгаа юм. Бид жил болгон бид нар энэ жилийг тийм жил, ийм жил гэж зарлахгүй юу. Анх сонгуулийн бүтцийн дараа Сүхбаатар дүүрэг маань шинэ бүрдээд ерөөсөө энэ 4 жилээ дөрвүүлийг тэр чигт нь иргэдийн оролцоог яаж сайжруулах вэ? Иргэдийн оролцоог яаж хангах вэ? Энэ орон нутгийн хөгжлийн сайд яаж хөгжүүлэх вэ гэдэг чиглэл рүү тавья. Алхам алхмаар ийшээ ахиж ажиллая гэх зорилго тавиад явсан байна. Мэдээж бидэнд бол алдаа оноо байждаг. За, энэ туршлагаасаа нэг жоохон товчхон хийдэг хэлээд юу вэ? За, бид нар бол анх 2012 оны 12 дугаар сарын 19 өдөр шинэ бүрдэж ажлаа аваад, за, 13 онд орон нутгийн.